Зүг зохистой эрүүл хоол, эрүүл амьдрал. Эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүн. Орчин үед та бидний өдөр тутмын хоол хүнсний хэрэглээ зохисгүй байгаагийн дээр эрүүл генийн өөрчлөлтгүй бүтээгдэхүүн бараг хомс болжээ. Мөн хэт оройтож хооллох, буруу хооллох зэрэг хэвшлээс үүдэж биед илүүдэлчин удаан жилийн өөхөн давхарга, хортой нэгдлүүд үүсэх хандлага давамгайлж байна. Тэгэхээр бид энэ зохисгүй хооллолтоос татгалзаж эрүүл хоолыг эрхэмлэх нь зүйтэй. Солонгосын мэрэгжлийн эмч нарын судалгааны үр дүнд гаран авсан эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг таны сонорт хүргэе. Энэ бол Доктор Daily Meal болон iSoup тураах бүтээгдэхүүний хосломол. Доктор Daily Meal буюу тураах эрүүл хоол нь найрлагандаа шар буурцагны уураг болон мөхлөг будаанаас бүрдсэн 560 граммын савлгаатай. Бүтээгдэхүүнд орох түүхий эдийг маш нарийн шилд сонгосон учраас амин дэмийг хамгийн өндөр түвшинд агуулсан. Хэрэглэхэд хялбар тул эрүүлээр турахыг хүсэж байгаа хүн бүхэнд нэн тохиромжтой. Чихэрлэг хулууны амттай учир уухад таатай мэдрэмж төрүүлнэ. Өдөрт нэг удаа зориулалтын халбагаар 200 мл ус, шар буурцагны сүү, сүү зэрэгтэй хольж ууж болно. Доктор Daily Meal эрүүл хоолыг хэрэглэснээс 10-аас 20 минутын дараа хосломол үйлчилгээг үзүүлэх iSoup тураах бэлдэмлийг нэг халбагыг хэрэглэнэ. Эрүүл хоол нь орчин цагийн хүнд зайлшгүй байх хооллолтын хэв маяг. iSoup нь танд эрүүлээр бага хэмжээгээр хооллох дадлыг суулгах болно. 56 граммын савлгаатай. Танд танилцуулж байгаа эрүүл хоол буюу тураах бүтээгдэхүүний хосломол нь найруулан уух савны хамт таны хэрэглээнд очино. Таны биед хангалттай хэмжээний тэжээл уургийг өгөн эрүүлээр тураах бүтээгдэхүүнийг худалдан авснаар Angel Woman тураах гоо сайхны салонд нүүрэндээ эмчилгээний лазер үйлчилгээг 3 удаа авах эрхийг бэлэглэнэ. Эрүүлээр тураан галбиржуулах биеийн балансыг тогтворжуулах үйлчилгээтэй хосолсон бүтээгдэхүүн нь 14 хоногийн хэрэглээ ба дараах үр дүнг танд үзүүлнэ. Өөх шатаах процессыг эрчимтэйгээр идэвхжүүлэн тураана. Шатаасан өөх тосыг хортой нэгдлүүдийн хамтаар биеэс гадагшлуулна. Хоолны дуршил бууруулна, арьсны өнгө сэргэж гэрэлтсэн өнгөлөг арьстай болно. Батгыг арилгаж төрөлхийн гоо үзэсгэлэнг танд бэлэглэнэ. Инсулины ялгаралтад нөлөөлж сахарын хэмжээг тогтворжуулна. Өөрөөр хэлбэл чихрийн шижинтэй хүн ч хэрэглэж болдог ба сахарын өвчинг анагаахад эерэг үр дүнг үзүүлнэ. Та хэрэв хамгийн богино хугацаанд үр дүнг мэдэрч эрүүл аргаар зөв хэвшлээр турахыг хүсэж байгаа бол 2-7 хоногийн хугацаанд өглөө, өдөр, орой зааврын дагуу хоёр бүтээгдэхүүнээс хослуулан хэрэглэж үр дүнг мэдрэн жин хасах боломжтой. Та яг одоо 14 хоногт бодит жинг хассан харьцуулалтыг харж байна. Та ч бас ийнхүү туран галбиржиж сайхан бие галбиртай болох боломжтой. Эрүүлээр тураан галбиржуулах бүтээгдэхүүн нь ууж байх үед огтхон ч ядрахгүй, уургийг нөхөж эрч энергиэр тэтгэх болно. Таны биед хангалттай хэмжээний тэжээл уургийг өгөн эрүүлээр тураах бүтээгдэхүүнийг худалдан авснаар Angel Woman тураах гоо сайхны салонд нүүрэндээ эмчилгээний лазер үйлчилгээг 3 удаа авах эрхийг бэлэглэнэ. Зөв зохистой эрүүл хоол, эрүүл амьдрал. Эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүн.